ХПВ-гийн халдварын эсрэг вакцин нь халдвараас сэргийлэх хамгийн үр дүнтэй арга бөгөөд яагаад энэ вакциныг бид хэрэглэх ёстойг та бүхэнд тайлбарлая. 1970 он ХПВ вирусын нээлт, 1990 он Австралийн хоёр эрдэмтэн профессор Ян Фрейзер болон Жанзу нар ХПВ-гийн вакциныг бүтээсэн. 2007 он ХПВ вакциныг улс орнууд дархлаажуулалтын товлолд оруулж хэрэглэж эхэлсэн. 2009 он ХПВ вакцин Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвшөөрөл авсан. 2012 он Монгол улсад ХПВ вакцин анх хийгдсэн. 2021 он Монгол улсад ХПВ вакцин сайн дурын дархлаажуулалтаар хийгдэж эхэлсэн. 2023 он ХПВ вакцин дархлаажуулалтын үндэсний товлолд орсон. 2025 он Дэлхийн 146 гаруй орнууд ХПВ-гийн халдварын эсрэг вакциныг хэрэглэж байна. Манай улсад 11 настай бүх охид хүүгүүд вакцинд хамрагдах боломж бүрдлээ. Хайртай хүмүүсээ хавтраас хамгаалъя.